За бүгдээрэнд нь орой минь. За өнөөдөр хичээлээр бүгдээрээ Premiere програм дээр үүсгэсэн төслөө хэрхэн үүсгэсэн прожектоо хэрхэн нээх талаар тавчих хичээл оръё. За тэгэхээр Premiere Pro-го одоо бүгдээрээ нээчин. За тэгээ програмаа нээгээд төслөө хэрхэн оруулж ирэх вэ гэдэг. Ерөнхийдөө бол энэ бол маш энгийн зүйл байгаа. Бусад бүх одоо програмуудтай адилхан open project гэдэг зүйлээр бол бид нэр програмаа нээж хуучин ашиглаж ирсэн файлаа нээж харах боломжтой. За энэ дээр байж байгаа тийм ээ. За нэг бол ингээд харж болно. Ингээд бол бид нэр одоо хаа байгаа газраас нь хадгалсан газраас шууд оруулаад ингээд татаад оруулаад ирэх боломжтой. Эсвэл сая нээхэд харагдсан тийм ээ. Нээхэд харагдсан. За тэгэхээр нэгэд үзье. За нээхэд харагдсан энэ дээр тэ хуучин ашиглаж ирсэн файлууд маань ингээ харагдаж байна. За энэ дээрээ дараа шууд нээчих болно. За иймэрхүү байдлаар нээчин. За тэгэнгүүт бидний хамгийн сүүлд үзсэн Create Project гэдэг хичээл дээр үзсэн. За төсөл маань харагдаж байна тийм ээ. За төсөл маань харагдаж байна. За энийг ингээд харчна. За тэгэхээр ерөнхийдөө бол open project гэдэг маань бол ерөөсөө ийм л зүйл байгаа. За тэгээд энэ дээр нэг Create Project дээр ч гэсэн би цус дурж ирсэн. Одоо энэ видео маань энэ дотор ингээд бидний project-ийн файл дотор ингээд харагдж байгаа боловч энэ маань цаанаа бол зам нь бол өөрөөр хэлбэл яг замын зүгээр заагаад өгсөн дуудаал оруулаад ирсэн. Ийм байдлаар байж байгаа гэдгийг анхаарах хэрэгтэй. Ерөнхийдөө бол одоо энэ хоёр медиа файлын маань бол зөвхөн зам болон нэрийг ашиглаад энэ дээр оруулаад ирсэн гэсэн. Одоо бүгдээрээ энэ дээр нэг туршилт хийж үзье. За нөгөө хоёр файл маань бол энэ download хэсэг дээр байгаа. За тэгэхээр энэ дээр нэрийг одоо бүгдээрээ нурдлынх нь линкийг аваа хийчихье. За тэгээд энийг нэгээд харъя. За нээлээ. За тэгэхээр нэг файл олдохгүй байна чинь тийм нэг файл олдохгүй байна. За тэгэхээр энэ дээр бол одоо нэг файл байхгүй байна. Тэгэхээр энэ таны төсөл бол бүрэн биш байна гэсэн анхааруулах ийм санамж гарч чинь. За эндээс бид нар бол locate гэдгийг сонгоод downloads гэдгээс за нөгөөх маань энэ байж тээ. За энийг сонгонгууд шууд энийг автоматар танад ингээд ороод ирэх боломжтой байгаа. Ороод ирэх боломжтой. За энэ явж байна. За дуу маань явж байна тийм ээ. За нэг ийм байдлаар нэг ийм зүйлийг ойлгох хэрэгтэй. За дараагийн зүйл маань бас энэ байрлаж байгаа газраа бүгдээрээ солиё. За байрлаж байгаа газраа бүгдээрээ. За энийг каслж аваад одоо бүгдээрээ хийж байгаа төсөл дотроо оруулаа байрлуулчих. Premiere 1. За энэ дотроо new folder дотор sources гэд оруулаад хадгалчихъя. За ингээ хадгалчлаа. Одоо бүгдээрээ project-д дахиад нээ. Дахиад нээхээр мэдээж саяны алдаа маань заана. За locating media гэдэг. За ерөнхийдөө бол яг өөрийнхөө folder дотроос болохоор шууд хайгаад олчиж байна. За энэ бол яг сүүлийн үед гарсан дэвшилттэй зүйл энэ 2020 гэдэг дээр гарсан дэвшилттэй зүйл байна. За өмнөх үеийн Premiere-ийг ашиглаж байгаа бол та ингэж бол гарч ирэхгүй байх магадлалтай. Тэгэхээр түрүүний locate гэдгийг дараад байгаа фолдероо заагаад өгөх юм бол шууд энэ маань ингээд ажиллах юм боломжтой байгаа. За тэгэхээр өнөөдрийн open project гэдэг хичээл дээр манай ерөнхийдөө үндсэндээ
ийм товчхон зүйлийг үзэх байгаа. Тэгэхээр та бүхэн маань бол одоо дараагийн хичээлээс бид нар бол яг энэ ажлын талбар за тэгээд тэрний дараагийн хичээл дээр панелуудтай хэрхэн ажиллах юм те гэх мэтлийн ингээд бид нар дэлгэрэнгүй товчхон байдлаар үзээд явна гэдгийг анхаарах хэрэгтэй шүү. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Хичээл таалагдсан бол та бүхэн маань subscribe дараарай, like дараарай, мөн шеэрлээд бусдад түгээгээрэй. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.